За сайн байцгаана уу. Эзний өдрийн бас түүний дахин амьсан өдрийн гайхамшигтай мэндийг та бүхэндээ хүргэе. Өнөөдөр бид нэр 2 дугаар Самуэль 13 дугаар бүлгээ төр хойшлуулад энэ дэлхийн энэ хорвоогийн багаар яривал та миний хувь хүн, миний амьдралын хамгийн чухал, хамгийн утга учиртай өдөр болох Есүс эзний дахин амьсан өдрийн талаар хамтдаа үгийг хуваалцъя гэж бодлоо. Олон гайхамшигтай сайхан мэдээ байдаг хүний амьдралд. Гэхдээ үнэхээр бидний зүрх сэтгэлд, бидний оюун санаанд байж болох маш олон нууцуудыг биднэрт дэлгэсэн ийм гайхамшигтай авралын бидний амьдралыг утга учиртай болгосон энэ өдрийн тухай бүгдээрээ хамт үзэхийг хүсэж байна. Миний сэтгэлд олон хоногшиж үлдсэн зүйл байдаг. Өчигдөр орой хүртэл би бодохдоо нэрээ Есүс эзэн энэ дэлхий дээр ирж бидний бүх гэм нүглийг үүрээгүй бол би өдөрт хэн байх байсан бол, хаана байх байсан бол, ямар хүн байх байсан бол гэх мэтчлэн сэтгэл маань их зовирлж өвдөжээлээ. Мөн Есүс эзний дахин амьсан тэр амьлалтууд дундаас хэд хэдэн сэтгэлд хоногшсон мартаж чаддгүй зүйлсээ та бүхэнтэй хуваалцахыг хүслээ өнөөдөр. Нэгдүгээрт би Есүс эзэн бүхнийг шинээр эхэлж цоо шинээр дахин амьлахдаа юунд хавирганда гарн дээрээ сорвоо арилгахгүйгээр сорвтой дахин амьлав гэдгийг би бодохдоо намайг хайрлсан түүний хайр хэр үнэнч байгаад бас хэр удаан бэ гэдгийг тэр сорив гэрчлэх байх гэж би боддог. Яагаад тэгэхээр хэрвээ би байсан бол улам илүү хүчийг олж биднээс илүү их алдрыг авч буй тэр ариун эзэн амьлахдаа өөрийнхөө биеийн дээрх сорвыг яг л дурсгал болгоод үлдээж байгаа юм шиг авч үлдсэн нь надад их гүн гүнзгий утга агуулж гүн гүнзгий зүрхэнд манд хүрдэг хэсэг байгаа. Та бүхэн сайн мэдж байгаачлан 7 хоногийн дундуур Есүс эзнээс дагалдагч нар урвдаг. Тэгээд түүнийг Есүс эзнийг шүнжэнгөө ташуурцсан тухай байдаг. Тэгээд шүнжэнгөө ташуурцсан түүний тэр маш их зовлон, түүний зүдгүүр гянданд хонсон тэр шүнүүдийг би бодохдоо үнэхээр их сэтгэл маань өмөрч бас өөрөөсөө санаа зовж бас эмээдэг. Юу юм гэхээр одоогийн бохоор бол тэр Есүс эзний хоригдчихсэн Пилатын үеийн тэр цэргүүдэд шүнжэнгөө зодуулаад ташуурдуулаад хонжсэн гяндангийн өрөөнд та бүхэн харах гэж мэдэх бах. Цусны үнрээр маш их улаардаг. Хичнээн жижигхэн биетэй амьтан ч гэсэндээ хүн рүү байтугай өөр ямар ч амьтан руу дайрдаг юм айхтар амьтан байна. Олон хоригдлуудын бичиж тэмдэглэсэн тийм тэмдэглэлүүдийн тухай би нэг номон дээрээс уншиж байсан. Есүс эзнийг ташуурдсан тэр ташуурыг судлахаар 30-35 байтугай 16-7 ташууртахад хүний нурууны мах дуустдаг гэж байгаа. Тэгээд тоогийн заавал тэр тушаалыг гүйцэтгэхийн тулд яадаг байсан гэхээр тухайн үед тухайн улсын яллагч маань даавуугаар нэмж ороож жагаад яагаад тэгэхээр ингээд махан дуусаад ясан нийл гарцсан учраас даавуугаар нэмж ороож жагаад тэгээд тэрээр ташуурынхаа тоог заавал гүйцээх ёстой. Хуулаараа тийм ял оногцсон учраас гүйцээх ёстой. Учраас гүйцээдэг байсан ба. Есүс эзний хувьд энэ зовлон гүүрээд толгоондоо өргөс титэм зүүлгээд өдөржин шүнжин цэргүүдэд зодуулаад өөрийнхөө хайртай дагалдагч нарыг урвсны дараа тэр гянданд ороод
хархнууд хизээч зүгээр байлгадгүй гэдгийг олон тэмдэглэлээр тэмдэглэж үлдээсэн байдаг. Ялангуяа католикийн тэр өөрийгөө ташуурдаж шийтгдэг лам нарын тэмдэглэлээр хүртэл байдаг. Шүн унтах боломж байдаггүй. Тэндээс нь ирж цусны үнрээр нь ирээд шархнаас нь зулгаагаад нэгийг үргээхээр нөгөөх нь эргэж жишээтэй. Тэр зовлонг амсаж явахдаа тэрээр өөрийнхөө аманд таны миний нэрийг давтан хэлж байгаа тийм ээ. Тэр хайрын дүр төрхийг би боддог. Ингэж бодохороо эдгээр өдрүүдэд би баярлахаас илүү мэдээж маш их талархна, хязгааргүй их талархахаас илүү түүний ганцаардл гуниг тэр зовлонг тээж буй дүр төрх надад яг тэр мөнхийн хайрыг сануулдаг. Матай номны 27-гийн 46 дээр би нэг өгүүлбэрийг та бүхэнтэй үзгэсэн. Бид нар бүгд сайн мэддэг. 9-р цагийн орчимд Есүс чанга дуугаар Эли, Эли лама сабахтани гэж хашгирлаа. Энэ нь бурхан минь, юунд та намайг орхивоо гэсэн. Энэ үгнээс бид нар олон зүйлийг олж харж болно. Маш олон тайлбарч бас байгаа бах. Судлал харин Эли лама сабахтани гэж хэлж буй Есүс эзний дээр энэ дэлхийн та бидний хамгийн сонирхолтой нь тэр хязгааргүй өршөөлийн хууль гэж бурхны хууль нь бидний өнгөрсөнд хийсэн бүх нүглээс гадна өнөөдөр хийж буй бүх гим нүглийг мөн үхэх хүртлээр үлдэх тэр гим нүглийг мөн дараагийн үе бидний үр хүүхдийн үлдэх тэр хүн төрлөختний бүх нүглийг бүгдийн загалмаа дээр бурхан Есүс эзний дээр ачсан ба. Бид нар хэрвээ зөвхөн өнгөрсөн амьдралын маань төлөө Есүс цовдлогдсон гэвэл энэ маш учир дутагдaltaй бөгөөд авралын баталгаагүй асуудал. Харин энэ авралын баталгаа түүний нэрд итгэгч бүгдэд өгсөн энэ авралын баталгаа нь бидний ирээдүйд хийх гим нүглийг хүртэл хүн төрлөختнийг тэр чигээр нь өршөөн цагаатгсан бурхны тэр хайр, тэр асар их үдшгүй муухай гим нүглийг Есүс эзний тэр нуруунд дээр, тэр сүнсэн дээр, тэр зовлон дээр тавьсан нь бурхан түүнээс нүрээ буруулахаас өөр аргагүй хэмжээний тэр адгийн, тэр байж боломгүй асар их нүглийг тэр зовлон төвчин үүрснийг харуулдаг. Бид нар зөвхөн Есүс эзэн болон бурхан аавын харилцааны тухай эзэхээс илүү Библи хэлэхдээ тэрээр 100% хүн бас 100% бурхан байсан гэдгийг онцолсон байдаг. Юу гэвэл тэр миний мэдэрдэг зовлон ганцаардлагч тэрээр мэдэрдэг гэдгийг Библи харуулахдаа энэ өгүүлбэр дээр маш тодорхой хэрвээ жоохон тогтоод бүгдээрээ бодож үзвэл тодорхой өгүүлсэн нь Эли лама сабахтани гэж. Дэлхийн бүх Библийн орчуулган дээр энэ үг яагаад еврейгээрээ бичигдэв гэж гайхагддаг. Энэ Матай маань энэ номыг бичихдээ яагаад Эли лама сабахтани гэдэг энэ еврей үгийг эзэн минь юун та намайг орхив гэд шинэ гэрээний грек хэл дээр нь бичиж байгаа юм бол яагаад Монгол, Англи дэлхийн бүх хэл дээр энэ ганцхан энэ өгүүлбэр орчуулгагүйгээр еврей хэлээрээ байдаг юм бол би олон удаа судалж үзсэн. Яг энэ Эли лама сабахтани гэдэг энэ үг буюу эзэн минь та юунд намайг орхино вэ гэдэг үг хуучин гэрээн дээр Давид хаан хамгийн хүнд үедээ дуулсан дуулал дээр бас байдаг. Бүгдээрээ хамтдаа дуулал номны 22 дугаар бүлгийн 1-ийг харуул. Энэ дээр яг Давид хааны хэлсэн өгүүлбэрийн дагуу Есүс яг адилханаар хэлсэн байна. Юу вэ гэхээр дайсагнал ба шаналлаас гитлгэх гуйлт буюу Давид хааны дуулал дээр тэрээр дуулал номны 22-ийн 1 дээр бурхан минь юунд та намайг орхисон бэ? Миний yoolхдуу авралаас минь юунд та хол байна вэ гэж. Эхний ишлэлийн А хэсэг буюу бурхан минь юунд та намайг орхисон бэ гэдэг энэ үг Эли лама сабахтани буюу
Есүс эзэн дуулал 21-р бүлгийг яг давтаж хэлсэн байна. Үүнээс гадна тэрээр үнэхээр их зовлон шаналл амсж исэн гэдгийг мөн дуулал 21 дээр давтаж хэлсэн энэ үгийг монгол хэл дээр орчуулагдаад бусад библиэлд орчуулаад тухайн хэлээр явдаг мөртлөөрөө яагаад Матай номон дээр орчуулаагүй вэ? Яг өөрийнх нь үндсэн үгээр бичээд ард нь орчуулгыг нэмж тэмдэглэх болов гэдэг энэ өнгөрсөн олон мянган жилийн түүхэнд Библийн энэ нууцуд маш олон байдаг боловч миний зүрхэнд хүрдэг нэг нь болохоор walking worshiper буюу алхаж явдаг магтан хүндэтгэгч гэдэг нэг номон дээр би уншижсэн. Дараа нь би маш ихээр судалж үзсэн. Есүс эзэн 18 нас хүртлээр өсвөр наснда ээж аавтайгаа амьдарч явах үедээ Марийн нутгийн Каан нутгийн аялгаар энэ үгийг хэлсэн байна. Тэрнээс хойш үйлчлэлтэд орсноос хойш Есүс бол одооныхоор орчин цагийн еврей хэл буюу орчин цагийн монгол хэл буюу тийм хэлээр ярьдаг байсан бол яг энэ үед тэр багада 10 хэдхэн наснда 7-8хан наснда ээж рүүгээ хандаж орилдог байсан ээжийнхээ төрсөн нутгийн аялгаар Эли лама сабахтана гэж хэлж байгаа. Өөрөөр хэлбэл аавдаа орхигдсон тэрээр майр буюу махан биеийн ээжтэй ч гэсэндээ та бид нар хайртай шиг маш их хайрыг мэдэрдэг байсан бөгөөд бага насандаа байсан ээжтэйгээ байсан тэр жаргалтай тэр хайр халамжаар дүүрэн өдрүүдээ дурсан санаж ганцаарч исэн энэ зүрх сэтгэлийн илэрхийлэл буюу орчин цагийн өөрийн хэрэгэлдэг үйлчлэл дундаач тэр хэрэгэлдэг нас бийд хүрснээс хойш хэрэгэлдэг байсан аялгаар бус хаа байсан тэр 4-5хан 7-8хан наснда хэрэгэлдэг байсан ээжийнхээ төрсөн нутгийн аялгаар ингэж орилсон нь миний сэтгэлийг маш их шимшрүүлдэг. Үнэнхээр тэр эцэгтэй хаягдаад үнэнхээр тэр багада байсан тэр зовлон, гомдол, харуусал, өвчин, зовөр, ээжийн эхийн хайр, элэг бүтээн амьдралыг мөрөөдж исэн түүний тэр үхэх ял авсан Есүс Христ эзний дүр төрх. Надаас болоод хадуулсан тэр Есүс эзний дүр төрх надад маш их тийм шимшрэл зүрх сэтгэлийн гимшил төрүүлдэг юм хэсэг байна. Бүгдээрээ хамтдаа Исая номноос нэг ишлэл үзье. Өчигдөр би үгээ бэлдэнгээ яагаад чи Есүс эзнийг маш их сансан. Үнэхээр миний одоо утга учир түүнтэй уулзахыг хүсэхээс гадна чин сэтгэлээсээ түүнийг сансан. Мөнхийн улсад хайрлагдах гэж биш харин би илүү их эзнээ хайрлах гэж илүү их Есүс эзнээ тэрж тэр сорвтой гарыг үнсэх гэж орохыг хүссэн. Исая номны 53 дээр Есүс эзний дүр төрхийг бичсэн байдаг л да. Бид нар таадаг би ч гэсэндээ олон удаа эзэм надаа өөрийн царайг харуулаач гэж гуйж ирсэн. Хэдий зогстой биш ч гэсэндээ залуу байхдаа вайвамд үйлчилж байхдаа маш их магтаал гүнзгий залбирал дундаа би тэгж асууж ирсэн үе би. Тэгтээ үнэндээ түүний сахалтай сахалгүйг ямар царайтайг би мэдэхгүй. Библич түүнийг ийм хөмсөгтэй, ийм нүдтэй, давхраатай ч гэдэг юм уу, сахалтай, ийм өнгөлөгч гэдэг юм уу, царайтай, царай муутай ч гэдэг юм уу, тийм тодорхойлт байдаггүй боловч ганцхан Исая номны 53 дээр илчлэлтээр Исая түүний дүр төрхийг зүүрлэн бичсэн нэгэн ишлэл байдаг. 53-ийн Исая номны 53-ийн 1-3 дээр Библиэлд ирэх цорын ганц Есүс эзний дүр төрхийг илэрхийлсэн ишлэл нь бидний мэдээнд хэн итгэсэн бэ? Эзний мутар хэн дэлчлэгдсэн бэ?
Учир нь тэрээр түүний өмнө нялх нахиа мэт хуурай газраас гарсан үндэс мэт ургав. Бидний харахаар хэлбэр дүрс цогж авахлан түүнд байсангүй. Биднийг татхууц дүр төрх түүнд алга байв. Тэрээр хүмүүст жигшигдэж, орхигдож, өвчин зовлон мэдгч зовлон шаналлын хүн ажээ. Түүнээс нүүр буруулж тэр жигшигдсэн бөгөөд бид түүнийг даанч ис тоожээ гэж. Энэ дээр маш тодорхой гаднах төрх буюу Есүс эзний дүр төрхийг зүүрлэхдээ хуурай газраас гарсан үндэс гэж байна. Би өмнө говь мовоор өмнө нь бизнес хийдэг байхдаа орд морд ингээл нүүрс мүрс янз бүрийн орд сонирхож явахдаа би тэр хуурай элсэн цүлд ингээд цухууга хатцсан үндэсний дүр төрхийг харж ирсэн. Яавч үсгэлэнтэй сайхан гэж надад харагдахааргүй дүр төрхүүд. Мөн нялх нахиа мэт гэж байна. Тийм ээ, навч шиг дэлгэгдээгүй. Түүнд хэлбэр дүрс цогж авахлан байхгүй. Бидний гэдэг нь хүн төрлөخت нь та биднийг хэлж байгаа. Бидний дүр төрх, биднийг татхууц дүр төрх түүнд байгаагүй хэлж байгаа. Энэ бол жинхэнэ бодит амьдрал дээр Есүс эзний дүр төрхийг илчлэлтээр харсан Исая иш үзүүлэгч их зүнчийн хийсэн Есүс эзний дүр төрх. Өөрөөр хэлбэл хүний ертөнцийг үзэх үзэл буюу энэ дэлхийн гоо сайхны ертөнцийг үзэх үзэл нийцхэргүй дүр төрх байсан гэдгийг Библи дээр маш тодорхой хэлсэн байна. Бидний дүр төрх одоо Есүс эзнийг боддог дүр төрх бол маш гэгээлэг, тийм ээ, гэрэлтэй. Одоо Леонардо да Винчи болон бусад алдартнуудын зурсан зургаас ч гэсэн та харахад 12 дагалдагч байгаад 13 дахь нэг нь арай илүү цагаан өмсгөлтэй. Толгоон дээр ийм шар, ариун байдлын бэлэгдэл ийм шар гэрлэн титэмтэй. 12 дагалдагч гэсэн тийм титэмтэй мөртлөөр Есүс их хувцсан тод, царайн гэрэлтэй. 12 тэр толгоон дээрх титмэн тод байх жишээтэй. Ямар ч хүн энэ Есүсийн 12 дагалдагчтайгаа суугаад хоол идж байгаа, Галил нуурын эргээр аялж байгаа Зебедийн хүүгүүд загасчин Петрийг дуудаж байгаа тэр дүр зургийг хараад Есүс аль нь юм бол гэж эндүрдэггүй. Яагаад гэвэл тэрийг хинч харсан, энэ нь Есүс байна гэж харахаар зурагдсан байдаг. Энэ нь та бидний Есүс эзнийг харах ертөнцийг үзэх үзэл буюу энэ дэлхийн л үзэл бодол юм. Харин үнэн бодит байдал дээр Есүс эзэн дагалдагч нараасаа ялгарсан өнгөлөг цагаан хувцастай, дагалдагч нараасаа ялгарсан том шар титэмтэй, толгооноос нь гэрэл цацарсан хүн байгаагүй тодорхой хэлдэг. Зүгээр л бид нар тэгэд төсөөлөхийг хүсдэг. Гэвч баримт бидэнд хүсснийг маань биш, бодит байдлыг л өгдөг гэдгийг та бид мэднэ. Тэгэхээр энэ баримт буюу Исая номны 53 дээр хэлсэн түүний дүр төрхийг зөвхөн Исая хэлээд өнгөрчөөгүй. Есүс энэ дэлхийн гоо сайхан хэм хэмжээнээс давсан хайрыг өвөртөлж энэ дэлхий дээр ирснийг бид нар харж байна. Бидний нүдэнд торох хэлбэр дүрс цогж авахланчгүй түүний тэр зүс царай бол та бидний төсөөлж бодож байгаа тэр дүр төрх зүс царай биш юм. Матай номон дээр нэг ийм үйл явдал гардаг. Би та бүхэнд уншиж өгье. Би өөрөө их урвагч, хүрвэгч, Бурхны гомдоож амьдардаг болохоор Юдасыг их судлах дуртай байсан. Петр ч урвсан, Юдас ч урвсан, Ямка ч урвсан. Гэхдээ яагаад чи энэ урвалтын дараах үр жимс нь өөр байсныг би хараад энэ талаар их судалж үзсэн. Ялангуяа би яагаад Юдас Есүс эзнийг 30 мөнгөн зоосоор зарчаад тэг холоос тэрнч гэдэг юм уу те заагаад өгчихгүй очиж тэгж ичхнүүрээ илгэндээ нааж үнссэн болоо. Тэр ямар хэцүү агшин байсан бол Юдасын хувьд ч ялгаагүй. Яг гэвэл би өөрөө түүнтэй адил урвагч учраас сайн мэддэг ямар хэцүү байхыг. Араар нь тавьж байгаа, хутгалж байгаа тэр хайртай эзнээ зүгээр бариад өгөхгүй үнсэж мэдчилж байгааг. Харин
Есүс эзний хувьд бас ямар хэцүү байсан бол өөрийг нь араа нь тавьж, муулж, түлж, хитгэн зоосоор зараад тэр их тамлал, шарах зовлонг, туулах замын заагаад дотны өвөртөн шахуу унтаж явсан тэр дагалдагч нь өөрөөс нь урваад ирж үнсэхэд ямар байсан бол гэж би боддог. 25-ын 40-дэр миний уншиж яагаад юм бол гэж бодсноосоо улбаалаад эзэн надад өгсөн ойлголтыг би та бүхэнтэй хуваалцахыг хүслээ. Уучлаарай, би өчигдөр шүн номлолоо бэлдээд нэлээ ингээд сэтгэл хөдлөлт эмоц ихтэй байсан болохоор та бүхэн ойлгоорой. 25-ын 40 биш юм байна. 26-гийн 48-ыг би та бүхэнд уншиж өгье. Түүнээс урвсан нэг нь тэдэнд Юдасыг хэлж байгаа тийм ээ. Түүнээс урвсан нэг нь тэдэнд хэнийг би үнсэн тэр мөн. Түүнийг байр хэмээн дохио өгсөн байлаа гэж. Яагаад тэгэхээр энэ дээр Луух номны 22 дээр ч Иохан номны 18 дээр ч 11 дагалдагчтайгаа байсан Есүс эзэн энэ алдартай Леонардо да Винчигийн зурган дээр байдаг шиг та бидний төсөөлдөг шиг ялгардаг цагаан хувцастай тэр дагалдагч нараас илүү онцгой байгаагүй цэргүүд алийг барихаа мэдэхгүйсэн. Мэдээж Ромын цэргүүд очиход тэд нар хідэн тийшээ тарж зүхтаах нь тодорхой. Марк номон дээр бүр дагалдагч нар чармай шалдан Есүсээс сухтаасныг хэлж идэг. Яагаад тэгэхээр тэд нэр эфод өмсдөг. Эфод гэж тэр цагаан палачиг хувцас тайлаад нүцгэн биен дээр өмсөд тайлаад нөмөрж унтдаг байтал гинт цэргүүд ирээд баримтлахад тэд нэр хувцас хаяад нүцгэн шалданаараа хүртэл сухтаасан тухай гардаг. Гэвч цэргүүд энэ 10 хэдэн хүний яг аль нь Есүс вэ гэдгийг тэд нар олж ялгаж харж чадахгүй учраас Юдасаас асуусан байна. Аль нь юм бэ? Хаяны Юдас сайндаа очиж үнссэн биш тэрээр салах ёс хийнгээ минь би хэнийг үнсэн түүнийг барь гэж зааж байгаа. Ингээд Юдас яг баталгаатай Есүсийг очиж үнсэхийг цэргүүд отож хүлээж исэн бөгөөд Юдас очиж Есүсийг үнсэхэд цэргүүд очин Есүс эзнийг барьсан байна. Өөрөөр хэлбэл та бидний төсөөлсөн шиг тийм гэрэл цацарсан өөрөөр хэлбэл Юдас тэгээ заачиж болно. Илүү цагаан өмсгөлтэй. Үгүй толгоон дээрх тэр гэрэлтдэг тавг нь илүү тод асдаг ч гэдэг юм уу? Илүү царайлган ч гэдэг юм уу? Илүү өндөр ч гэдэг юм уу? Есүс мөн гэж хэлж болох байсан. Хэрвээ Есүс ямар нэгэн онцгой шинж тэмдэг байсан бол тэрийг Юдас хэлээд би очиж үнсэж ингэ шившиг болж ахаар тийм дүр төрхтэй, тийм хувцастай, тийм тэмдэгтэй, тийм сорвтой ч гэдэг юм уу? Тэр онцлог шинжээр нь та нар Есүсийг тань гэж хэлж болох байсан боловч тийм нэг ч онцлог шинж байгаагүй. Яг л Исая 53 дугаар бүлэг дээр байгаа түүний дүр төрхийг шин гэрээ гисчлэн бид нар бодож үзвэл тодоос тод хэлэх гэж байгаа юм шиг түүнд бидний зүрх сэтгэлийг сэтгэл санааг харуулах нүдэнд торох ямар ч хэлбэр дүрс цог жавхлан байгаагүй бөгөөд нялх нахаа хатсан газраас гарсан үндэс мэд түүний дүр төрх дагалдагч нараасаа ялгараагүй. Юдас аргагүй ихэнд очиж ингэ зааж өгж байгааг бид нар харж байна. Би 19 за 20-т өсрэл 20-т байсан баг. Би нэг орой залбирж исэн хотод Улаанбаатар Вайванд үйлчилж байхдаа тэгэхэд сонгон амралтанд бид нэр байгууллага маань байдаг байсан. Тэгээ би нэг шүн амралтын тэр нэг хашаанд юм салхитай үед одоо биокомбинатын сонгон амралт хуучнаар одоо юу болсон мэдэхгүй. Тэн би залбирч байхдаа маш ихээр уйлаад эзэн минь та үнэхээр ганц удаач болов надаа төрхөө харуулаач гэхэд юм салхин дунд сүгдөөд гадаа уйлаад гуйсан. Сүүлдээ бүр гутлаа тайлж толгоон дээрээ тавиад эзнийг хүлээж гуйж явах үед хажууд нэг юм дуурах шиг болсон байхгүй. Би тэр юм дуурахыг хараад үнэн итгэл бишрэлтэй залбирсан учраас яг юм дуурахыг сонсоод нүдээ нэрхээс айсан тухайн үед. Тэгээд
толгоон дээр гутлаа тавиад залбирж байсан болохоор би гутлаад аваад эргээд хартал. Зүгээр нэг шар нохоо, золбин нохоо миний хажууд ирж үнэрлж байсан байхгүй. Гэхдээ би үнэхээр өстой нөгөө хуучнаар бол сүнсээ зайлтлаасан. Тэгж цочиж айхтаа би бурхан надад юуг ойлгуулж байгаа гэдгийг би ойлгосон. Тэр нь юу вэ гэхээр чиний төсөөлсөн шиг дүр төрхөөр би чамд харагдах албагүй бөгөөд чи намайг харах ямар ч боломжгүй. Чи амьд байх хугацаанд намайг харсан даруйд үхнэ гэдгийг маш ойлгомжтойгоор нэг гудамжны золбин шар нохоогоор надад ойлгуулжсэн. Би үнэхээр их цочоод нөгөө нохоог хүү хаачглаа юу гэлээ хөөж явуулчаад би тэр үедээ маш ихээр гэмшиж гойсон. Эзэн минь таны дүр төрхийг харах гэж ингэж одоо гуйж байгаа нь нөгөө талаараа би ямар бардам өөртөө дэндүү итгэлтэй юм бэ? Яаж би ийм адгийн ийм сул дорой хүн байж иж ийм гим нүглэр дүүрэн дэлхийд ийм харгислал урвалт муу муухагаар дүүрэн дэлхийд төрхтөөл гим нүглэр дүүрэн төрчөөд яаж би дэндүү ариун туйлын ариун таны царайг харъя гэж залбирч чадваа гэж би гэмшижсэн. Хэрвээ зүгээр нохооны дүр төрхийг хараад би сүнсээ зайлтлаа гэж байгаа юм чинь та надад харагддаг дээрээ тулвал бараг зүхтаахаар нүрээ халахлаад би зүхтаах байх. Яг ингэж гэмшин гуйх үед эзэн надад Исая 53 дугаар бүлгийг дахин сануулж байсан. Сүүл би бүр 30 гарчаад гэр бүлтэй болсны дараа би ойлгосон. Есүс эзний дүр төрх та бидний эргэн тойронд дүүрэн байгаа юм байна. Өнөөдөр амьсан гэгдэх тэрээр та бидний хажууд бидний дунд амьдарч байгаа юм байна гэдгийг Бурхан надад ойлгуулсан. Юу вэ гэвэл миний насаараа арх ууж байгаа миний том ах байдаг. Ах маань гадаа одоо хоноод хөл гараа хуруугаа тасдуулаад гар хуруучгүй хөл гарын хуруучгүй мэдээж одоо 50 60 төгтлөө арх ууж байгаа хүний царай зүс ямар байх вэ? Тэг би их ад үзэн л дээ ээжийг зовоолоо гэд. Харин тэр хүний дүр төрхөөс эхлээд Есүс эзэн надад "Нямка чи намайг харахыг хүсвэл би чиний эргэн тойронд зөндөө газар байсаар байна." Ингээд Исая 53-ын дараа би надад 30 гараад яг үндсэн үйлчлэлдээ ороод явж байхад Есүс эзэн нэг зүйлийг ойлгуулсан нь мөнхийн улсын үүдэн дээр ирэхэд зарим хүмүүс хасагдана. Харин зарим ах дүү нартаа би хэлэн та нар намайг өлсөж явхад хоололсон. Даарч явхад хувцалсан гэв. Харин тэгтэл тэр ах дүү нар маань Есүс эзэн минь хизээ бид нар таныг өлсөж явхад хооллоод хизээ бид нар таныг даарч явхад хувцалсан юм бэ гэж гайхаж асуув. Учир нь тэр мөхөс дорой яг л Исая 53 дугаар бүлэг дээр хэлж байгаа шиг нялх нахаа хуурай хатсан газрын үндэс шиг бидний нүдэнд торох сэтгэл санааг татах ямар ч хэлбэр дүсгүй бүр цог жавхланчгүй тэдгээр сул дорой хүмүүс дотор Есүс эзний дүр төрх байгаа юм байна гэдгийг би ойлгосон. Тиймээс Бурхан цэвэр оршихуугаараа тэр нохоогоор дамжуулаад надаа жинхэнэ цэвэр оршихуугаараа үзэгдээгүйч өнөөдөр ч миний хажууд миний тэр аригчаанх, миний сүмийн ядарсан эмээнэр, миний сүмийн байрлж буй толгоотын тэр согтуу толгой хэмээх баг биирж болон захын ардуур яваа тэр аригчин, тэр тамхичин, тэр нийгмээс гадуурхагж, шахагдж, зүхэгдэж буй тэдгээр хүмүүсийн энэ Исая номын 53 дээр хэлсэн шиг энэ увайгүй мэт энэ дүр төрх нь Есүс эзэн өөрөө юм байна гэдгийг энэ нууцыг надад маш тодорхой нээж хэлж өгсөн юм а. Ингээд би Исая номны 53 дугаар бүлгээс эхлээд 20 эдхэн наснаасаа судалж явсаар байгаа урвагч Юдас хүртэл судалж явахдаа Есүс эзэн надад өөрийнхөө хаан байгааг бас ямар дүр төрхтэй миний хаан амьдарч байгааг надад зааж өгсөн. Тийм болохоор би бүхнээ зориулахыг хүсдэг. Байж гал нүүрс тараалаа, хувцас тараалаа, ийм тавилаа гэд фейс дээр тавихаар зарим хүмүүс намайг тэгдэг. Нямка пастор гайхуулаад байна гэж.
Үгүй ах トゥ нараа, би ерөөсөө тийм сэтгэл байхгүй. Яагаад гэвэл Есүс хаана байгаагаа надад заасан. Гутамшигтай намайг үхлээс өөр ямар ч ял цаазгүй болсон ялдан намайг уучлан тэр агуу зовлон амсан дахин амьсан эзэн маань өөрийнхөө хаана байгааг надад хэлж өгсөн болохоор би сүмдээ хэнийг ч аригчин, тамхичин, хулгайч, бузар гэж ялахгүй байхаар шийдвэр гаргаж хичээж амьдэрдэг болохоор надад боломж бололцоо байгаа бүх цагт би очиж өөрөөр хэлбэл итгэл бишрэл эзний хайрлсан зүрхээр Есүс эзний хувцлахыг, хооллохыг, бас уучлахыг хичээж амьдэрдэг. Хамгийн сүүлд Еврей номны 13 дээр Есүс эзэн биднэрт хандаж хэлсэн байдаг. Тэрээр юу гэж хандаж хэлсэн бэ гэвэл би та бүхэнд уншиж өгье. Еврей номны 13 дугаар бүлэг дээр 8 дээр байгаа. Есүс Христ өчигдөрч, өнөөдөрч бас мөнхөд хэвээр. Өчигдөрч, өнөөдөрч мөнхөд хэвээр. Исая номны 53 дээр хэлж байгаа тэр хэлбэр дүрсгүй цог жавхлангуу эзний маань дүр төрх өчигдөрч, өнөөдөрч ирээдүйд үрд мөнхөд хэвээрээ байна гэдгийг хэлсэн. Өнгөрсөн хугацаанд Библиэд дулаарч эзнийг хайж явах олон аяллаа маань нэг чухал аялал. Намайг хүн шиг байх, бурханлаг байхыг хичээх зүрх сэтгэлийн маань өдөөж өгдөг нэг аялал маань энэ юм ах トゥ нараа. Исая номны 53 дээрээс эхлээд судалж эхэлсэн энэ судалгаа маань яваад Матай номон дээр очиод яагаад Юдас өмссөн, яагаад тэр Есүс эзэн миний бодсон шиг бусдаас ялгарсан тийм айхтар сүрхий байгаагүй юм байна. Харин өнөөдөр түүний дүр төрхийг бид нар харахыг хүсвэл тэрээр энэ нийгэмдэр тэр тусмаа Монголд маань тэр ядуусын дунд, тэр өлсгөлэн хүүхдүүдийн дунд, тэр гачигдал дутагдaltaй гэр бүлүүдийн дунд, тэр ядарч зовж өвчнөд нэрвэгдэж буй ах トゥ нарын маань дунд, тэр хорд тавдартай гэртээ хэвтэрт байгаа настан буурлуудын дунд, тэр биежээ араар арх уугаад өдөр болгон тэр архины шарталт, шаналл, ганцаардал гэр бүлдээ хаягдаж хүн болгоны нүдний үзүүр дэлгүүрийн худалдагч болгоны жигшүүр болж хараагдж өрөөгдөж яваад тэр ядарсан дүр төрх дунд Есүс эзэн байгаа юм байна. Тийм учраас л Исаяд тэрээр өөрийгөө илэрхийлэхдээ тэр хэлбэр дүрсгүй цог жавхлангүй миний анхаарлыг татахуйч дүр төрх түнд байхгүй гэдгийг сануулсан. Энэ ч утгаараа энэ дэлхий дээр Есүс эзэн маань над шиг, магадгүй тань шиг бусдаас ялгарч мундаг пастор гэдэг нэрийг хончин хэмээх энэ нэрийг хэрэгэм зэрэг мэт үзэж үнэтэй костюм өмсөж өнгийн занга ялааны алуур зүүгээд Библи бариад бусдын дүр төрхийг татахуйц, бусдын анхаарлыг татахуйц, анхаарлын төвд зогсоод мундаг гоё сургаал зүүрлэл яриад энэ нь Библийн дагуу Христ эзний дүр төрх биш байсан байна гэдгийг би хувьдаа эзний надад өгсөн энэ ойлголтоор ойлгож авсан. Харин миний анхаарлыг огт татахгүй ялах нахиа мэт, хуурай газраас гарсан үндэс мэт, нүдэн торох ямар ч хэлбэр дүрсгүй, цог жавхланчгүй тэр нэгэн миний эзэн Есүсийн дүр төрх юм байна. Тиймээс надад хайраас өөр хийх үйлчлэл, даруй байдал ба бусдыг хайрлах хайраас өөр хийж чадах зүйл энэ хорвоо дээр эзэн үлдээгээгүй юм байна. Төгс Магдалины удирдагч, мундаг номлогч, хончин гэдэг бүх үйлчлэлийг төгс гүйцэтгээд дуусгасан эзний маань энэ хайр надад зөвхөн бусдыг хайрлаж тэдэнд үйлчлэх ийм л үйлчлэл үлдээсэн юм байна гэдгийг би ойлгосон юм ах トゥ нараа. Тиймээс дэлхийн ертөнцийг үзэх үзлээр Бурхныг харж энэ дэлхийн ертөнцийг үзэх үзэл та бидний хүссэн хүлээсэн дүр төрхөөр эзнийг хүлээвэл
бид нар түүнийг олж харж чадахгүй. Гагцхүү бид нар үгийг судлан, үгэнд суурлан, Библи чухам юу гэж хэлж байгааг ойлгохгүй ч гэсэн дахин ухаж, дахин судалснаар эзэн өөрөө хүссэн үедээ надад ойлгуулахыг хүссэн тэр хэмжээнд нь миний хүлээж авах чадварт тааруулаад өөрийн царайг, өөрийн сорвийг, өөрийн дахин амьлалтын нууцыг, өөрийн үйлчлэлийг, өөрийн зовлон та биднээс нуудаггүй юм байна гэдгийг би олж харж ойлгосон юм. Нэг удаа нэг хэсэг намайг дотоод эдгэрлийн үйлчлэл номлол сүүлийн би 13-4 жил хийж байна. Тэрний өмнө намайг их загалмайн замын хичээлд дууддаг байсан. Солонгосоос ч тэр бусад улсуудаас ч тэр үед би номлол загалмайн замын тухай бэлдэж байхдаа бас нэг удаа ингэж асууж байсан. Эзэн минь загалмай дээр чухам яг аль нь танд хамгийн хэцүү байв? Хамгийн их зовлонтой байв? Таны гарыг хадахад уу? Таны толгойн тэр аимшигтай 5-6 санжийн хугардаггүй тэр аимшигт өргөсийг зооход уу? Титмийг өмсүүлэхэд үү? Тэр цэргүүд таныг зодоход уу? Шүн тэр хархнууд таныг унтуулахгүй амраахгүй, өдөржингөө зодуулж ядарч туйлдж нурууныхаа махыг дуусал ташуурдуулсан таныг амраахгүй, цурам хийлэхгүй хідэн талаас чинь идэх гэд дайрж буй тэр махчин хархнууд уу? Би түүнийг дуурайж хийх үү? Би таны загалмайн зовлон бусдтай хуваалцж ярихын тулд би таны зовлонг ойлгомоор байна гэж залбирчээсэн. Мэдээж одоо эргээд харахад бас л бардамналын нэг хэлбэр надаас цухууж ээжтэй гэж би ойлгодог. Гэтэ бурхан надад хайртай болохоор намайг дор нь зассаж явсныг би анзаардаг. Тэрэндээ ч би одоо хүртэл сайрхах, бахархах зүйл байхгүйгээр үргэлж эзнийг хайрлж талархаж амьдардаг. Харин бодит байдал дээр залбирал дунд маань үе эзний сүнс түүний тэр ойлгоцсонд түшгэлсэн ариун сүнсний үйлчлэл явагдах үед миний дотор ийм дуу хоолой сонсогдсон. Мэдээж Нямка намайг ямар ч гэмгүй байхад зүгээр нэг гудамжны аригчин юм уу гудамжны хүн биш. Ромын тэр хүчрхэг цэргүүд, Ромын тэр хүчрхэг хамгаалагч нар, тэр эрүүл тулаанч нар нүүр нүдгүү зодож, нүдэж, шүдийн маань, хацрын маань, хамрын маань цүм хуг цогцоход үнэхээр хөвдсөн. Гэхдээ энэ хамгийн их нь байгааг. Миний толгойд өргөс титэм зооход маш их хөвдсөн. Гэхдээ энэ хамгийн их хөвдөлт байгаагүй. Намайг тэр аимшиг ташуураар махын маань ташуурдах бүрдээ 2-3 грамм мах нуруунаас маань тасчин зулгааж хахад өвдсөн, маш их өвдсөн ч тэр нь миний хамгийн их сэтгэл өвдөлт байгаагүй. Миний гарыг хадаж загалмаан дээр цовдлоод доромжлон гутааж хахад үнэхээр хөвдсөн. Гэхдээ энэ хамгийн их өвдөлт байгаагүй. Харин миний хамгийн их өвдөлт загалмай өмнө Нямка чи байгаагүй гэжсэн. Мартаж чадахгүй гэдэг дууг та бүхэн мэдэх байх. Энэ дууг би зохиохдоо яг энэ үгийг авсны дараа энэ дуу надаас гарсан. Эли эли лама сабахтани гэж ээжигээ дуудаад ээжийнхээ нутгийн аялгаар аавыгаа юун та намайг орхичвоо гэж хэлж буй Есүс эзний маань дүр төрх. Түүний тэр ганцаардал шаналл загалмаа өмнө сүхэрд суугаагүй түүнд хань болоод эзэн минь та чаднаа гэд нулимс урсгаад ч болтугай өмнө нь загалмаа өмнө байгаагүй Нямка тэр надад хамгийн их хөвдөлт байсан гэдгийг надад хэлсэн.
тэрээр өнөөдөрч өчигдөрч ирээдүйдч үн мөнх энэ хിവэрэ байна гэж. Хамгийн их зовлон нь түүний ганцаардал байсан юм бол би өнөөдөр эзнийг энэ дахин амьсны өдөр баярлуулахын тулд түүний ганцаардуулахгүйгээр залбирлаар, бусдад туслах сэтгэлээр, бусдыг хайрлах сэтгэлээр, түүний зүрх сэтгэлийн өвдөж буй газар нь хамт өвдөж, мөн Есүс эзний баярлж буй газар нь хамт баярлж, түүний уйлж буй газар нь хамт уйлвал түүний тэр асар их зовлонгоос нэмгэлж чадах юм байна гэдгээ би ойлгосон. Өчигдөр орой мөн л та бүхэнтэй энэ үгийг хуваалцахаар бэлдэж байхдаа миний зүрхэнд энэ үг дахин зохицсоор л байсан. Загалмайн тэр асар их зовлонгоос хамгийн хэцүү нь би загалмайн өмнө байгаагүй. Та загалмайн өмнө байгаагүй нэс. Түүний тэр их ганцаардал гуниг нь хамгийн их өвтгөж зовоож ирснийг бид ойлгох хэрэгтэй. Тиймээс дахин амьсан энэ баярын өдрийн утга учир нь энэ дэлхий даяараа баярлан шагтаж магтахаас гадна энэ дэлхий дээр өнөөдөр ч Исая 53 дугаар бүлгийн тэр ядуу дорой дүр төрхөөр амьдарч буй эзнийг бид нар баярлуулахын тулд та бид нар дахин амьсан түүний төлөө баярлахаас гадна бид түүнийг баярлуулахын тулд юу хийж чадах вэ? Сул дорой, хэлбэр дүрсгүй, нялх нахиа мэт хатсан хуурай газраас гарсан үндэс мэт твэр дүр төрхт нь бид нар очиж хань болж, бид нар тэр хүмүүсийн төлөө цохлох зүрх залбирлаар зогсож, Есүс эзний уйлах газар нь хамт уйлж, баярлах газар нь хамт баярлж, түүнд хань болж, дахин эзнээ загалмай дээр ганцаардуулахгүй байх нь та бидний энэ баярын утга учир гэж би уриалахыг хүсэж байна. Тиймээс энэ гайхамшигтай баярын мэндийг ах トゥ нартаа хүргэнгээ. Ирэх олон өдрүүдэд бусдыг хайрлахаас өөр үйлчлэлгүй Бурхны хайртай өрөөгдсөн хөвгүүд охид байх болтугай хэмээн та бүхнийг өрөөж байна. Мэдээж бид нар үйлчлэл донд бусдын анхааралд өртдөг. Үйлчлэл донд удирдахч хүн учраас бусад хүмүүс анхаарах нь би буруу гэж хэлж байгаа юм биш. Гэвч түүнд автах нь бидний итгэл, оюун санаа, зүрх сэтгэл маань Бурханд очих алдрыг зулгаахад автах нь өөрийгөө гол төв болгож автаж эхлэвэл хинч вэ, таач вэ, би ч вэ? Унаж бүхтийхэд бэлэн сул дорой оршихгүй. Тиймээс эзний өдөр бүр хайрлж, түүнийг дагаж, мөрдөж, хүндэтгэж, миний төлөө үүрсэн түүний зовлонг түүх домог мэт биш, бодит байдал дээр сүнсээр мэдрэн гашуудалтайгаар, талархалтайгаар, баяр хөөртэйгээр түүн рүү ойртоос. Юунд энэ өдрүүдийн турш Есүс үхлээс дахин амьлаад чамайг уучлж өршөөчөөд байхад юундаа гашуудаад хоолоо зангируулаад байдаг юм бэ гэж та бодож магадгүй, тийм ээ. Хамгийн их гашуудагсад хамгийн их талархдаг гэж Библи хэлсэн. Өглөөд уйлан байвч оройд баяр хөөр ирдэг хэмээн Давид хаан дуулсан. Тиймээс эзнийхээ энэ гуниг ганцаардал зовлон хамгийн их ойлгож иж энэ өдрийг хамгийн их утга учиртайгаар баярлж өнгөрөв. Миний хувьд бол ямар ч цагаан сар, ямар ч Крисмас юунаас ч илүү эзний маань зовлонгийн 7 хоног дуусаад дахин амьсан энэ өдрүүд зүрх сэтгэлээ маань огшоож намайг бардамнал хөөрлийн буруу байрнаас жинхэнэ буцааж өөрийн хайрладаг дүр төрхөн дээр авчин тавьдаг энэ эзний маань даруй дүр төрх. Энэ эзний маань сүнсэн дотроо цог жавхлантай атлаа. Хүний оюун ухаанд ядуу буурай харагдахын даруй дүр төрх намайг дахин хэвэнд маань оруулдаг. Өрөөл болж өгдөг. Тиймээс ах トゥ нараа та бүхэндээ Христ эзэн дахин амьсны баярын мэдрийг чин сэтгэлээс хүргэнгээ. Ирэх өдрүүдэд тань өөрийнхөө нойр амьдарч буй Есүс эзнээ
Таны хажууд буй цог жавхлангүй, хэлбэр дүрсгүй, хинч үл тоох тэр дүр төрхийг хайрлж, өрөөж, тэрвэрч Есүс эзнээ баярлуулдаг онцгой хайрлагдсан эзний хөвгүүд охид байх болтугай хэмээн эзний нэрээр өрөөж байна. Эзэн та бүхэнтэй хамт байх болтугай. Эх 7 хоногт уулзтлаа. Түр баяртай.